Төлөөт бүсийн тухай хуульд 20 гаруй нэмэлт өөрчлөлт оруулахаар өнөөдөр хуулийн төсөл өргөн байрлаа. За ингэснээр чөлөөт бүсүүдийн үйл ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхээс гадна за тулхамдсан олон асуудал шийдэгдэнэ гэж хууль санаачлагчид онцолж байна. За өөрчлөлт орж байгаа гол зохицуултуудын нэг нь чөлөөт бүсийн үйл ажиллагааг цаг үеийн нөхцөл байдлаар уялдуулан нээж хаах асуудлыг зохих төвшинд шийдвэрлэх гэдгийг хэлж байна. Манай улс 1996 онд Сэлэнг аймгийн Алтан Булаг чөлөөт бүсийг байгуулсан бол 2004 онд Дорногой аймагт замын үд чөлөөт бүсийг байгуулсан. Харин 2005 онд Баяулгийн аймгийн Ногоонуур сумын нутагт 708.4 га талбайд Цагаануур чөлөөт бүсийг байгуулж байсан юм. Гэвч Алтан Булаг Цагаануур чөлөөт бүсүүдийг байгууллаад 14-17 жилийн хугацаа өнгөрч байгаа ч хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар цөөн тооны худалдааны газар ажиллаулж хашаа хүрээ татах зэргээс өөр дорвитой ажил хийгдээгүйг улсын хурлын зарим гишүүд хэлж байна. Тиймээс чөлөөт бүсийн үйл ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд тулгамдах олон асуудлыг шийдэх үднээс улсын хурлын нэр бүхий гишүүд чөлөөт бүсийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах зүйлийг өргөн барьлаа. За чөлөөт бүсийн энэ хамгаалтын асуудал, чөлөөт бүсийн одоо энэ дотоод одоо зохицуулалтын асуудлыг бас дотоодын цагдаагийн байгууллага бас хариуцахаар за чөлөөт бүсийн үйл ажиллагааг одоо идэвхжүүлэх за чөлөөт бүсэд одоо олон одоо төрлийн одоо үйл ажиллагаа явуулах ийм одоо болцоо боломжийг одоо оруулсан ийм залтуудыг бас оруллаа. Жишээлбэл замын үд дээр байгаа чөлөөт бүсдэр бий болсон бараа бүтээгдэхүүний өртөг, тэнцэн дээр байгаа бүстдээ харьцуулахад хямд байжаж, өрсөлдөхөө зүйжаж бид нар зах зээлд эзлэн штэ. Тийм учраас татварын хувьд бол эхний ээлжинд магадгүй хэд хэд удаагийн өрсөлдөлт орж магадгүй хуулийн төсөлд орж байгаа гол зохицуултуудын нэг нь чөлөөт бүсэд хилийн шалган нэвтрүүлэх хийж бүрэн ажиллагаа явагдах тул үйл ажиллагааг нээх хаах асуудлыг тодорхой тусгаж өгсөн байна. Мөн манай улсын худалдаанд тулгардаг асуудлууд сөрөг нөлөөллийг багасгаж дотоодын бүтээгдэхүүнийг олон улсад гаргах, үйлдвэрлэлийн салбарт хөрөнгө оруулалт татах зэрэг олон асуудалд хуулийн өөрчлөлт чухал үрдүн үзүүлнэ гэж үзсэн байна. Тэр хэрээрээ эдийн засаг тэр дундаа гадаа дотоод худалдаа тээвэр логистик за бусад салбарын үйл ажиллагаа эрчимтэй өгчих юм бас үндсэн суур одоо эсгүүдийн нэг гэж үзэж байгаа. Замын үүдийн чөлөөт бүсийг байнгын болгосон дээрээс нь дулааны станцыг ашиглалтанд оруулсан 6-7 жил ашиглалтгүй байсан дулааны станцыг ашиглалтанд оруулж замын үүд сүм өнөөдөр дулаана одоо төвийн нэгдсэн шуун шүлжээнээс авах боломж нь бүрдээд явж байна. Хуулийн төсөл батлагдсанаар чөлөөт бүсийн тухай хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах илүү таатай орчин нөхцөл бүрдэнэ гэж үзэж байна. Гол агуулгаас гадна чөлөөт бүсийн тухай хуулийн нэр томьёоны болон зүйл заалт хоорондын зөрчил арилгах олон зохицуулалт туссан гэж гишүүд мэдгэлээ. Мэдээ үргэлжилж байна. За хэдхэн өдрийн өмнө Орсын албаны